Angel on the track. Зөв амархан сайн байна уу? Үрэ данс клубын багш бүжиг хэлээч саруул байна. Сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Батэрдны Балар гэдэг. Би үндэсний үршлийн театрын бүжигчин. My name is Balar Batirdin, and I'm a solo dancer at the Mongolian Grand Theater of National Art, which is the largest theater in Mongolia. In my opinion, dance is a powerful form of expression that encompasses. Өнөөдөр ийм сайхан нартай өдөр 25 дугаар телевизийн би чамаас чи надаас нэвтрүүлэх оролцохоор ирсэн байна. Надтай хамт энэ дугаарт маань оролцож байгаа хүмүүс маань Үрэс Данс клубыг үүсгэн байгуулагч тэгээд бүжигчин бүжигдэглээч Сашатай хамтран оролцохоор болсон байна. Таатай байна. Монгол улсын төв цэгээс бид чилж ин МСС-ээс Америкт нэрэм мэд мэдээ хайр гихгүй би амар байна уу гээ. Энд яг юу инде хивэндэ төдий чи бүгд л хэрэндэ хичиж байгаа нэг нэ дэмжээд үг хурсан хүртэл дэмнэ амар байна уу энэ зэн уу ажил төрөлгээ цаг уу гүйл уу их тутга санаад хэцүү байна уу хол газар хүний нутаг минцүү мисс болортойгоо зүг ороход бэлэн болсон байна. За ингээд та бүхэн манд бит хоёртай хамт байгаарай. Юм болгонд эхэлсэн цэг хилдэг цэг гэж байдаг. Чиний хувьд одоо чиний өөрийн чинь одоогийн өөрийгөө бүтээсэн байдал хизээ яаж эхэлсэн, яаж тавигдсан байдаг вэ? За, хиллийн цэг маань гэх юм бол за яг бүжигчин гэдгээр явах юм бол 2012 оноос эхэлсэн. Соёл урлагийн сургуулийн Бадмар лицей ахлах сургуулаас ер нь бүжигчин гэдэг зүйлээ гараа маань бол эхэлсэн. За тэрнээс хош ерөөхдөө яг бүжигт дурлаад ингээд яг тууштайгаа одоо явж байна да одоо хүртэл. Өөрийгөө таньж мэднэ гэдэг ер нь бол амар юм чухал байдаг шүү дээ. За тэгхийн тулд чи ер нь өөрийгөө юунд туршиж сорьж үзсэн бэ? Эсвэл одоо ингээд нэг л мэдхэд ингээд цаг хугацааны ирэхээр яг одоо ингээд байгаа одоогийн би болцсон байгаа юм болор би болцсон байсан уу? Тэр талаараа дэлгэнгүй ярьж өгөөч. За энэ талаар хуваалцъя гэвэл мэдээж би багасаа эхлээд маш олон зүйлийг оролдож туршиж үзэх тийм сонирхолтой төртөө хөтэсэн. Тэр чутгаараа одоо хүртэл яг тэр зангаараа олон юм руу туршиж үзэж өөрийгөө олон талаараа сорьж үзхийг зорьдог. Тэгээд яг тийм олон юмнуудыг туршиж үзээ сорьж үзээд явжах явцад өөрийгөө яг ингэ баг багаар олсон байдаг. Одоо нэг зүйлийг туршиж үзэж байхдаа яг нэг шин зүйлийг сурж авдаг ч юм уу эсвэл өөрийнхөө дахиад нэг өөрийнхөө мэдхгүй чадварыг олж нээдэг ч юм уу те тэр чадваруудыг баг багаар нээж явсны эцэс одоо өнөөдрийн болор гэдэг хүн бол би басан байгаа. Үүнд маань мэдээж манай эцэг их гэр бүлийн хүмүүжил надад маш их чухал нөлөө үзүүлсэн. Тэгээд одоо ч гэсэн би яг өөрийгөө бүрэн олчихсан гэж бол хэлэхгүй. Цаашдаа ч гэсэн хөгжсөөр байх болно. Одоо цаашдаа ч гэсэн сурж байгаа, зорж байгаа, туршиж үзэж байгаа юм болгоноосоо өөрийнхөө дахин шинэ чадваруудыг олж нээгээд дахиад өөрийгөө сорсоор олсоор л байх болох байхаа. Урлагийн хүмүүсийг ер нь хүмүүс ингээд маш олон талын авьяастай урлагийнхаа бүхэл төрлийн зүйлсүүдийг чаддаг гэж боддог штэ тий. Тэгээд урлагийн бидрээс тиймэрхүү асуултууд их ирдэг штэ. Нэг дуулчаачтай, дуулж чадхгүй одоо бүжиглчих, хөгжим тоолчих гэдэг юм уу тий. Иймэрхүү асуудал чамд одоо хэр тулгарч ирсэн бэ? Чамаас хүмүүс хэр их асууж ирсэн бэ? Энэ талаар бас чиний бодлыг сонсъё. За ер нь бол их ирнэ. За дуулдаг угаасаа нэг багтаа ер нь бол дуулж мулд байсан болохоор найзууд ер нь бол дуулж мулд тийм мэднэ. За тэгэнгүүт бүжигчин болчихсонгууд хүн бол за урлагийн үе юм чи угаасаа нүүр агарцсан одоо энд нэг бүжгэлч гэл амар хитэгдэг. Тэгэл шууд бүжгэлэхгүй л дээ. Бас тэр чинь тэгэл жоохон юм байна. Жоохон ичнэ бас хаяа.
Тэгээд ер нь бол урлагийн юм ер нь бол за бас л ер нь аль алийн л чадчих л өстой л доо. Нэгэнт урлагт орчихсон бол тийм болохоор ер нь аль алийн чадах гэж л хичээдэг тий. За Miss World буюу дэлхийн мисийн тэмцээнд Монголоо төлөөлөөд тайзан дээр гарахад чамд яг юу бодогдож исэн бэ? Яг тэр үеийнхаа мэдрэмжийг хуваалцаач. За тэр мэдрэмжийг бол үнэхээр одоо юутай ч зүрлэшгүй те дахин давтагдшгүй одоо ямар нэг юмтай зүрлэе жишээ гэд бодох юм бол одоо ингээд үг алдахгүй байгаа хгүй юу. Тэр чинээ одоо яагаад гэвэл хүний амьдралд нэг удаа тохиолдоно. Тэгэхэд хүн болгонд тохиолдохгүй ховор боломж. Тэм учраас тэрийг бол үгээр илэрхийлэх аргагүй давтагдахгүй сайхан мэдрэмж байсан. Одоо маш их догтлол, маш их бахархал, бас маш их хариуцлага тий. Би улсынхаа Монгол улсынхаа нэрийг нэрээр овоглоод Монгол улсынхаа нэрийг мандуулах гад тайзан дээр гарч байгаа учраас тэр бол миний хувьд маш том хариуцлага. Дээрээс нь амьдрал минь тохиолдож байгаа хамгийн үн цэнтэй, хамгийн дахин давтагдчихгүй мөч болж өнгөрсөн учраас үтэж зүрлэмгүй сайхан байсан. Тэм цаг мөч болж өнгөрсөн байна. Яагаад дахиж болдохгүй боломж гэсэн бэ гэхээр одоо төсөөлөд үзээл та тий 20 жилийн хугацаанд одоо дэлхийн мэс ингээ зохион байгуулагдлаа гэд ирээдүйд төсөөлө бодоход цаашдаа ерөөсөө манай Монгол улсаас 20 л эмэгтэй оролцох боломжтой. Тэгэхээр хүн болгонд олдох боломж биш. Одоо ийм тэмцээнд ороод тэмцээнд амжилттай оролцоод дэлхийн мисийн тэмцээнд одоо оролцох эрхийг авсан маань бол үнэхээр ховор боломж. Тийм утгаараа дахин давтагдшгүй гэж хэлж байгаа. Одоо дахиад өшөөдлийн тайзан дээр гарсан байсан ч гэсэндэ дэлхийн мисийн одоо тавцан дээр гарч байгаа мэдрэмжийг дахиж би яг мэдрэхгүй учраас тэр утгаараа тэгж хэлсэн. Хэрэв чи дуулах чаддаг бол дуртай дууныхаа нэг бадгийг дуулаад өгч болох болов. За яа шууд уу гэхгүй бас ингээд хаяа хичнэ. Та би энэ дуу гэхдээ саяхан олж сонсоод яг дуртай болсон л доо. Бүр дээр үе энэ дуу. За тэрнийхээ нэг бадгийг тахилттай нь л дуулж үзүүлье. За зүтэндээ ах би чамайг харсан зөнгөрө чамтай учирхаа мэдэрсэн дуу хоолойгч тадаас тад сонсон дүр төрхийг чин сэтгэлдээ би булгасан дүр төрхийг чин сэтгэлдээ би булгасан сэтгэлээ би барьж дилэгвэ сан бас ночамда би хийсэн санан дормгүй хариу чи над төгсөн сонсож хартмэ. Манай болроо манай ер нь бас өөрөө бүжигчин шүү дээ. За тэгвэл бүжигчин хүмүүсийг бас хүмүүс ингэж хоолны дэглэм барьдаг үгүйч суудаг. За тэрнтэй адилхан. Тэнгууд ингэж бүр ингэ давхар бас ингэ дэлхийн мисс орсон мисс болчихж байгаа шүү дээ. Тэнгууд хоолны эдэл дээр чи ерхэд ямар хооллолтыг ингэж өдөр тутамдаа хэрэгэлдэг вэ? Хоолныхоо хооллолтынхаа талаар бас манай үзэгчдэд хуваалцаач. За миний хувьд бол би чинь яг загвар өмсгч мисс гэхээсээ илүү би чинь бүжигчин хүн, өөрөө мэрэгчлийн бүжигчин хүн. Тийм болохоор бүжигчин хүн бол ер нь их иддэг шүү. Би яг л тэднийхээ нэг айдл маш их иддэг. Тэгээд сайн иддэг. Одоо бид нар чинь байнга нөгөө өдөр болгоно өдржөнгөө бүжгийн бэлтгэлтэй бүжгэлдэг. Тийм учраас нөгөө биеэсээ маш их энерги зарцуулдаг. Тэрнийхээ хэрээр эргүүлээд энерги олж авахын тулд бид нар маш сайн иддэг. Тэгээд Юрен дэглэмийн хувь дээр гэх юм бол байнгын тогтмол тасгал хөдөлгөөнтэй байдаг учраас юрен тэр болгонд харгалах нь гайгүй. Тэгтээ мэдээж бас хэмжээ цаг үедээ дэвэл харгална. Тэгээ тэр үед жоохон тархах гад байгаа мэдэрсэн үедээ одоо нэг хоолоо бага зэрэг зохицуулаад те одоо орой идэхэд басдаг ч юм уу эсвэл нэг жоохон илчлэг багтаа хоол хүнс хэрглээд ирэхлээр буцаад гайгүй хэвэндээ орчдөг. Яг тэмцээний үедүүд бол одоо дэлхийн мисийн тэмцээнд орж явах үед мисийн тэмцээнд орж явах үед бол би зайшгүй ингээд бүр өшөө илүү хоолныхаа дэглэмийг нарийсгадаг. Тэгжиж одоо
тэгэл үнэхээр л мисс хүн гэдэг чинь тайцнаар картгаа үзэсгэлэнгээ гайхуулах шаардлагатай байгаа учраас одоо палажин дотор үзэсгэлэнтэй харагдахын тулд бусад мисс үдтэй энэ зэрэгцүүж харагдахын тулд яг хоолын дэглэм дээрээ бол анхаарч ажилласан. Яг ингээ үед бол би өөртөө хүссэн юм айддаг, ихэддэг тийм л хүн байна да. Тийм, ер нь аль тийш дээ одоо хүмүүс бол өдөрт ингээл тогтмол хөдөлгөөн хийж байгаарэ гэж хүмүүс зөвлөдөг. А одоо тэгээ турхч байгаа хүмүүсийг бол өдөрт тэдээс тэдэн цагийн ингээд хөдөлгөөн хийгэрээ одоо тэдэн килокалори илчлэх шатаагаарэ гэх мэтчлэн тэгдэг бол бид нар бол бүр илүүдэлтэй шатаадаг. Өглөөнөөс хойш орой хүртэл битүү бэлтгэлтэй, маш их тоглолттой. Тийм үедэд бол маш их илчлэх шатаадаг. Тэрнийхээ хэрээр тэгж идэх шаардлагатай болдог бас. А чөлөөт цагаараа юу хийх дуртай байдаг вэ? Чөлөөт цагаа юу хийж өнгөрүүлдэг вэ? За чөлөөт цагаараа ерөөхдөө бол амар их юм дуу сонсдог яг. Тэгээ би чинь нэг өөр юм K-pop бүжиглэх аягүй сонирхолтой. K-pop урсгал руу ер нь аль юм бүжиглэх сонирхолтой. Тэгээд шинэ хамтлаг модлын дууны гараа тэ тэрийг ингээд үзээ таалтдах юм бол бүжийн сурдаг ч юм уу тэ. А эсвэл өөрөө ингээд шинэ дэлгэлт хийдэг ч юм уу. Тиймэрхүү юм их хийдэг. А тэгэн гутлаас унтах хоббитэй. Ер нь бол жоохон завсар гараад ингээл унтчих гал ингээл байгааддаг хүн дээ. Ер нь л айгүй юм нойр амар харам. Тэ нойрыг сэрж давна гэдэг худлаа гэдэг шиг л үгүй. За миний хувьд худлаа гэдэг юм ба. За мэдээж ер нь бол хүн болгон яг өөрийн хобби иний нэг хэсэгт дуртай байдаг. Бас нэг юм жоохон өөрчлөхийг хүсдэг. Тэрнтэй адилхан тэг бинийхээ аль хэсэгт илүү дуртай вэ? Аль хэсгийг жоохон өөрчлөл ийм болно доо гэж бас боддог вэ? Тэрнийхээ талаар. Энэ тал дээр бол биеийнхээ дуртай хэсэг гэх юм бол би ер нь өөрийнхөө ингээд бүтэн биеийнхээ пропорцонд ер нь дуртай таалагддаг. Бэлхүүс хэсэгтэй ч юм уу гэж хэлж болох юм дуртай хэсэг гэвэл за харин жоохон тийм голдог хэсэг гэх юм бол яг нэг голдог гэж санаанд буухгүй байна. Яагтвэл ээж маань намайг багасаа одоо өөрийнхөө эд хэрэгтэн тий өөрийнхөө бүх хүмүүс ингээд байгаагаар нь хайрлаж сураарэ гэд одоо ингээд ямар нэг юм аин ингээд мухаан тийм байна юм байна гэж хэлчих юм бол эргэтэн чинь сонсдог шүү, гомддог шүү. Тэгээд ингээд тэр хэрэгээр өвдөг ч юм уу тийм болдог шүү гэж ээж маань надад дандаа багас хэлдэг байсан. Тийм болохоор би ингээд багасаа юу нэг өөрийнхөө хэрэгтэн бийг яг байгаар нь хайлаад сураад тэгээд өсчихсөн. Тэгээд тийм болохоор аав ээжийнхээ заяасан энэ биенд бол голдог юм байхгүй. Яг байгаагаараа л өөрийгөө харилж амьдэрдэг. Чиптэйэр бол хоёулаа адилхан бүжигч мэрэгчлэлтэй хүмүүс. Тэгтээ мэдээж чиптэйэр ирээдүйн зорсон зорилго бол өөр өөр байдаг бах. Чиний бодлоор одоо чи өөрийнхөө бүжигчний карьерээ цаашдаа бүжгийн спортороо тэмцээн уралдаанд орох ч юм уу? Эсвэл цаашдаа өшөө юуг зорж юуг мөрөөдөж ажиллах төлөвлөгөөтэй байгаа вэ? Энэ талаар асууя. Би бол нэг ингээд нэг бүжгээр яг ингээд одоо ингээд яг тэмцээн юмцанд орё гэж бол нэг бодоод байдгаана. Зүгээр өөрөө бүжиглээд шинэ дэглэлт гаргаад тэр нь надад кайфтай байдаг. Тэгэхээр ер нь бол цаашдаа ингээд өөрийн гэсэн урын сангаа баяжуулах айгүй хоббитай. Тэгэхээр нэг тэмцээн за яг хуу тэмцээнд орж үзтгэлтэй сайхан үтний шалгуулалтанд орсон. Тэгээд бас өөрийгөө ер нь бол сорьч нэг удаа ер нь бол ингээд өөрийгөө сорьж явах нь зүйтэй гэж боддог. Гэхдээ яг бүр запист одоо л яг энэ тэмцээн нэгдэлттэй гэж байнгын ер нь бол нэг тэмцээн болох үзэлтэй байдггүй. Төрийн юм сонирхол татсан тэмцээн рүү энэ айгаа заяаша ороод үзье. Энэ тэмцээнд ороод би өөрийгөө сориод үзье. Юу сурах нь вэ? Ер нь өөрийгөө хэр хэмжээнд байгааг мэдхийг ер нь бол хүсчэл тэмцээнд ордог доо. Өсвөр насны хүүхдүүдэд бол охид залуучуудад юм тулгуурласан нандин гэдэг нэртэй төслийг санаачилсан байсан. За энэ төслийнхөө талаар ингээд дэлгэрэнгүй сайхан ингээд бүр тайлбарлаж өгч болох уу? Нандин төслийг бол би дэлхийн мессийнхэн тэмцээнд зориулаад одоо хүмүүнлэгийн ажиллаараа сонгоод оролцсон. Нандин төслийг бол би 2 жилийн хугацаанд Монголын эмэгтэйчүүдийн холбоотой хамтран зохион байгуулж ирсэн. За тэгээд нандин төсөл маань бол яг өсвөр насны хүүхдүүд рүү ялангуяа өсвөр насны охтууд руу тий бас хүүхдүүд гэсэн хамраад өсвөр насны хүүхдүүдийн эрүүл мэнд рүү чиглэсэн эрүүл мэндийн боловсрол олгох зорилготой. Тэгээд тэргүүрээ дамжуулаад юугаар дамжуулж байгаа гэхээр одоо сарын тэмдгийн асуудлыг их онцолж
ярьсан. Тэгээд сарын тэмдгийн асуудлаас үүддэг өсвөр насны охтуудад үүддэг сэтгэл зүйн асуудлыг маш их одоо авч үзсэн. А тэгээд сарын тэмдгийн эрүүл ахуйг хэрхэн хангах вэ? Одоо юунаас болж ингээд хангахдаггүй байдаг вэ? Юуг мэдхгүй, юун дээр алддгаасаа болоод сэтгэл зүйн өндөр хямралд өртдөг вэ? Одоо үеийнх нь хөвгүүд нь одоо тэрний талаар мэдлэг муутаасаа болоод бас яагаад ингээд нөгөө найзуудыгаа тий гондоох насан туршийн одоо сэтгэлд нь шарх үлдээх юм уу тиймэрхүү асуудлууд маш их үүддэг. Аа тэгээд хөдөө орон нутгийн сургуулиудын хүүхдүүдэд бол эрүүл мэндийн асуудал их тулгамддаг. Аа тэр асуудал дээр одоо ерөнхий боловсролын сургуулиудад одоо хөдөөний сумдаар явж ажиллаж лекц сургалт орж тэн дээр тэгж ажилласан байгаа. Тэгээд тэнд бол хүүхдүүдийн гаргаж байгаа ингээд намайг одоо хичээл ихтгэлээ тавиад уусны дараа хүүхдүүдийн гаргаж байгаа одоо реакшн нь бол үнэхээр тийм хөөхөн юм дулаан сэтгэл төрүүлдэг. Одоо ингээл нэрийн хичээ би өстой мэддгүй байсан, тэрнээс ингэж айдаг байсан, надад үнэхээр тэгж санагддаг байсан. Тэгээд ингээд одоо хандах гэхэр хүн байдгүй байсан гэдэг юм уу те. Сэтгэлээ надтай илүү ингээд нээлттэй хуваалцаад би танаас дахиад юм асууж болох уу гэдэг ганцаарчилж асуугаад тэгээ ингээд тэр миний ингээд хэлж байгаа хариултаас ч юм уу те. Миний орсон сэтгэлээс ингээд нүүрэнд нь баясал тодроод гарч байгаа хүмүүсийг харахад надад бол бас үнэхээр сэтгэл хангалуун байдаг гэсэн. Аа анх бол яг одоо өмнө нь ингээд яг би өөрөө хэрэгжүүлээд явж исэн учраас ингээд хэрэгжүүлээд явж исэн төслөөрөө одоо ингээд удаан хугацаанд хэрэгжүүлсэн гэдэг утгаараа ингээд дэлхийн мэсэн тэмцээнд ингээд явхад арай дөхөн байсан. Тэгээд тэрнээс гадна мэдээж дэлхийн мэсэн тэмцээнд явхад цаг маш тавчин үлдсэн байсан. Тэгэхээр одоо дахиад нэг өөр төсөл барьж аваад дахиад нэг өөр ажил хэрэгжүүлээд ажиллах ихлээр цаг арай тавчин учраас амжихгүй хэмжээнд болчихсон байсан. За тэгээд түүнээс гадна мэдээж хэрэг энэ төсөл маш өргөн цар хүрээг хамарсан бүл бүтэн одоо хүүхдүүдийн, охтуудын, өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл зүй эрүүл мэнд тал руу чиглэсэн учраас маш их тохиромжтой одоо дэлхийн мэсийн тэмцээнд хүмүүлэх ажиллаар айгүй тохиромжтой байх болов. А тэгээд бас дэлхийн мэсийн тэмцээнд тэр болгон дүрдэгддгүү сэдв урд нь их цөөхөн удаа ингэж одоо дүрдэгдэж энэ асуудлыг хөндөгдөжсэн учраас энийг бас ингээд нэг хүчтэйгээр оруулаад ирвэл зүгээр болов уу гэсэн байдлаар сонгосон. Өөрөө чи хувьд хамгийн их үлгэр дуурайл авдаг зүйл чинь юу вэ? Миний Facebook дээр чи ер нь их хин бүжигчд байгаа шүү. Тэгэл тэд нар маань ингээд нэг юм ширлэгдэл ороод ирдэг л news дээр. Тэгээд ихэнх нь яг миний салбарын хүмүүс байгаа болохоор тэгэл ерөөхдөө бүх юм ингээд Facebook-ээс л авчдаг. Тэнгуутаа бас ингээд одоо яг тэмцээний тийм бас цустай юм пэйж байдаг байхгүй юу? Тэгээ тийч юм шиг эсвэл ороод харчихдаг. Ер нь бүжиглэх сонирхолтой, тийм тэмцээнд орох сонирхолтой хүмүүс их байдаг. Тэгээд тийм хүмүүс маань ер нь бол юм бүжигчдийг их дагаарэ. За тэг юм бол ингээд мэдээлэлээс хоцрохгүй. Тэд нар маань ингээд за ийм тэмцээн болж шүү гэдэг ингээд амар их юм зар түгэж өгдөг. Тэгэнгүүт Монголын бүжгийн холбоо гэж байгаа. Тэгээд ер нь бол бүжгийн холбоо гэдэг Facebook дээрээ сайхан бол зөндөө олон пэйж мэж гарч ирдэг. Тэгэл тэд нар л үнэхээр ороод харж идэл тэгэл автоматар ер нь цаашдаа гараад ирд юм дөө. Мотивац авч байгаа гэх юм бол ер нь бол гэрийнхэн тэгэд найз нөхөд ажлын хамт бол ер нь бол яг ойр дотны юм тойрон хүрээлсэн хүмүүсээс мотивац авч байгаа. Тэд нартайгаа ингэж байн уд ядчих л ингэж энерг маань ингэж нөхөгдөөд тэмүүд одоо энэ хүн ингэж хэлж байгаа юм чинь би энэ хүнээс ийм юм сурах юм байна гэдээ яг эргэн тойрныхаа хүмүүсээс ингээл энийг ингээл яваад байдаг. Тус яг нэг одоо хүмүүс чинь ингээл инстаграмаар тийм хүнийг дагаад би одоо тэрний зөвлөгөө дагаад ингэж байгааг ингэдэг гэд ярьдаг шүү дээ. Тэгмээд би бол нэг тэгж амар инстаграм дээр ухаал ингээл за тэр хүнийг яг ингээд харъя та маръя та. Харин тийё за. Би бусад хүмүүс шиг инстаграмын хүмүүс одоо подкаст энэ төр хийдэг хүмүүс байдаг шүү дээ. Тийм хүмүүсийг ингээд хараад энэ хүнийг дагая да, энэ хүнээс ингэж мотивац авъя да гэж ерөөсөө чаддаггүй. Яа гэвэл тэр чинь нөгөө нэг юм сошиалор болохоор надад арай юм үр дагавар жоох муу баг юм шиг санагдаад байдаг. Тэрний оронд тойрон байгаа хүмүүсээсээ хажууд байгаа хүмүүсээсээ тэгээ цавхан хамаагүй үр дүндээ санагддаг л да. Тийм болохоор гэр бүл болон найз нөхөд ажлын хамт олондоос ерөнхийдөө мотивац авчдаг. За, үндэсний урлагийн их театрын бүжигчин дэлхийн мэст явахаар боллоо гэсэн мэдээ захирал сүлж байгаа нэгэл бүн гэл тарцсан. За, тэгмүүд миний бодлоор мисс болохоос өмнө яг ингэ
бас бүжилдэг байхдаа бас мистинг гэж давхар удаа хугацаагаар бэлдсэн үү? Аа, аль эсвэл одоо манай болгооч угасаал энэ өгөгдөл сайтай энэ царайлаг нүрний төрх мөрх юм хөлгаар маш юм гоётой байсан те. Аа, тэнгууд тэр нь яг тийм өгөгдөл байсан болохоор юм богинохон хугацаанд маш хурдан тийш гарчихсан уу? Аа, яг аль нь вэ? Тэгсэн одоо тэр мэдээллийн хувьд бол үнэхээр яг гинт ингээл маш их олон мэдээлэлүүд гарч эхлээл энэ тэргээр одоо ингээл бүр одоо иргэн төрний мань хүмүүс хилжсэн л та Facebook нэгэнгүүт л чи гарч ирээд тахын доош гүйлгэл битүү чи яваад тахын ингээл тэгжсэн. Тэгэл тэр үед бол би өөрөө баг Facebook ухахч завгүй харахч завгүй өөрөөхөө мэдээллийг орж уншахч завгүй яг нөгөө хэмисийнхэн бэлтгэлд бүр ингээл шаргуу хандчихсан. Хэмисийн үеэр бол бүр уцааж оролдох завгүй тийм их ачаалльтай цаг үеүүдийг өнгөрүүлжсэн. За тэгээд на мис болох тал дээр гэх юм бол яг мэдээж зүгээр л өгөгдөлтөй байж байгаад мис болно гэж байхгүй. А мис хүн гэдэг одоо мис гэдэг хүний одоо утга учир нь юундэ гэдэг юм гэхэлэр хүн чанартай, бусдыг өрөвдөх, бусдыг хайрлах, инрэх, нинжин сэтгэлтэй, сайхан сэтгэлтэй тий. Тэгээд одоо нийгэмд болж байгаа, тулгамдж байгаа асуудал, дэлхийд дахинд улс орондоо болж байгаа ямар нэг асуудалд дуу хоолойгоо хөргөх чадвартай, өөрийнхөө чадлын хэрээр бусдад туслалцаа үзүүлэх тийм сэтгэлтэй чадвартай тийм байж ич мис гэдэг тодорхойлолт руу илүү ойртдаг. Мэдээж одоо хүн болгоны мэддгээр мис хүн гэдэг одоо гадна талаасаа болоо сайхан гоо үзэсгэлэнтэй тий байх ёстой. Түрнээс гадна зөвхөн гадаад үзмжээрээ биш дотоод гоо сайхан илүү давмгаалсан байж ич бусдын төлөө сайн сайхныг түгээж чаддаг тийм хүн байж ич мис гэдэг тодорхойлолт руу ойртно. Тэгэхээр мэдээж эрэг зүгээр нэг өгөгдөлтэй байж байгаа гадна талаасаа сайхан үзэсгэлэнтэй харагддаг байж байгаад мис болчин мис болох амархан гэдэг болвол бодлаа. Тэгэхээр мэдээж тэр хүнд одоо маш их чадвар те эмгтэн үний сайхан болгон чанарууд бүрдсэн байж ийж тэгжээж бас мис болдог, тэмцээнд цаашаа үржилж амжилттай оролцдог гэж миний хувьд бол боддог. Чамд хэн нэгний амьдралыг бүхэлд нь өөрчлөх боломж олдвол тэр боломжийг чи хэнд өгөх вэ? Надад яг асуусан чи сая ингээд амар олон хүн бодчихлоо л да. Би боддол юу эмээгийнхээ амьдралыг л оронгоор нь өөрчлөх гэсэн байх та. Манай эмээ маань ингээд хавдраар өнгөрсөн. Аа тэгээд амар их би яг эмээ дээр өссөн хөлтөөр эмээдээ амар хайртай. Тэгээд арай илүү гоё удаан амьдруулчихл бүгдийг ингээд оронгоор нь өөрчлөе. Гэжил яг сая шууд хамгийн түрүүнд бодогдсон шууд имигээл амар бодлоо. Өөрийнхөө зан характерыг ямар нэгэн амьтантай зөрөлхийвэл ямархан амьтантай зөрөлөх вэ? За энэ талаар л өөртөө бодож байгаагүй байна. Тэгтээ яг хо төсөөлөд бодохоор хүмүүс одоо юу гэж бодох юм бол да би яг ингэ бодхолэр би өөрийнх 50 хүн хэр баргийн үр нь уралдгүй тэгээ ингээд 50 л байж байгаа юу ч бас ингээд ингээд байж байгаа жоохон тийм хүн ухраас тэгээд их за байж байж нэг хаяал нэг уралдаг тийм амт чи юу гэдэг гээхгүй тий. За тэгээд төсөөлөл бодвол одоо хамгийн түрүүж толгойд орж ирж байгаа амт гэх юм бол манай юу найзууд намайг ингээд жоохон махад одоо 10 жил сурдаг байхад тий манай ангийнхан маа намайг ингээд анааш гэдэг дээс таахгүй би ангита өндөр охтууд манай ангид ерөөсө 3 өндөр охин байдаг гэсэн. Тэгээ яг тэр охтуудынхаа би нэг нь. Тэгээ тийм болохоор намайг ингээ анааш тэгээд дээрэс нь айгу тайван дүлгөөнд цан чанартай уулзраас ингээд намайг анааштай зүрлж өрн ингээд бид нэр ингээ яг ангийнхаа охтуудыг би нэг ингээд нөгөө амтны нэрүүдээр нэрлдэг байсан төстөө гэсэн боддог амтнараа. Тэгвэл манай ангийнхаа намайг анааш гэж тоддог гэсэн болохоор би одоо өөрийгөө тэгжил зүрлэе та. Арай 50 дүлгөө амт юм болов. За бид хоёр сая бибинээс асуултуудаа асуугаад одоо нэвтрүүлэг маань ер нь дуусах тийшээ хандж байна. За одоо би Сашагийнхаа ажлаар хүрэлцээсэн маань бид хоёр Сашагийнхаа ажил дээр хоорондоо ярилцсан аа бас дахиад нэг хідэн асуулт асуух үлдсэн байгаа. За ингээд бид хоёр уулзчихлаа. За тэгээд шинэ хүнтэй танилцсан гэдэг амар чухам бэлдээд ирсэн чинь ийм хөөрхөн таньдаг хүн маань байсан байна. Зүгтээ андаад гэхдээ бид хоёр түрүү видео кол рекордж явахдаа хэлээгүү. Тэгтээ одоо ингээ уулзах бид хоёр нэг салбарын хүмүүс учраас би нэгээ таньдаг. Тийм үү таалаа. Одоо хоёул асуулт хариулт хийх үү? За тийм. За.
За би чамаас ингэсэн юм аа. Чамд ингээд багт чинь ингээд хөөрдөж өгчсэн хочмоч байга юу? Та яг хоо нэг тийм амар онцгойлсан хоч бол байхгүй. Миний нэр өөрөө нөгөө болор гэж товчхон нэр учраас ерөөхдөө болроо гэж дуудчихдаг. Гэрийнхэн маань найз удаан гэсэн болроо гэж дуудчихдаг. Гэхдээ жоохон бахат бол одоо мэдээж аав ээжтэй эрхэл хөгтэй юм чинь аав ээж маань бол тэгэл болрошка гэдэг нэг тийм болрошка гэж хочилдаг байсан. Тэгэж одоо хүртэл ээж маань намайг тийж дууддаг хэвээрээ ер нь. Тэгээд одоо бүр нэг миний хитгэн сартаа мартагийн бичлэг үүдий. Тэр мөрөн дээр хэд чинь хэл яг л ингээл болроо. Миний охин гэл яг нэрээр дууддаг. Тэгээд хамаатнууд гэх юм бол манай ээжийн талын хамаатууд намайг боко боко гэж агайх дууддаг. Тэнгүүд хүмүүс ингээл бок юм уу, угаалгын нут юм уу гэж асуудаг. Нэг тиймэрхүү л хоч байна да. За би чамаас бол ийм асуумаар байна. Одоо би ийм гоё студид нь орж ирээд, клубт нь орж ирээд суужин бүцгийхэн. Тэгээд бүжин клубын анх үүсгэн байгуулж байхад ямар сад бэршил тулгарч ирсэн бэ чи тэр түүхээс хаваалцаач. За одоо ер нь бол одоо 7 сарын 1-нд яг манай клуб байгуулагдаад 3 жил болох гэж байна. За тэгээд хамгийн анх ингээд 50 м квадратад ингээд захирлаагаа зөв хоёулахнаа байж исэн. Тэгээд яг хоёлоо наран толоор ол гişгүүр мишгүүр аа санал он логин шүр аваад тгээй явж исэн. Тэгэл тэр үед ингээд одоо л ингээд манай шавь нар ингээд за нэг ангитай ингээд хамгийн багадаа л ихэд нэг 16 он ордог. За тэгээд хамгийн ихдээ макс нэг үлэг ингээд 30 он орчдог байхгүй юу. За тийм үед тэр үед ингээд нэг хөвчлөлтэй болжсэн юм ингээд ингээд захирлаа хэлж авах. За өнөөдөрөөсөө амарсаа пик хүнтэй байсан ингээд. За хэдэн хүнтэй гэдэг чинь 4 хүнтэй. 4 хүн нь бүр амар их санагдал. Тэгэл ёо 6 хүнтэй орлоо хэвчээ өнөөдөр лаасан ингээд амар тийж хэрдэс. Тэгэл одоо тэрийг бодохоор амар гой дурсамжтай. Тийм дурсамжтай. Тэгээд нөх амир юм саад бэрхшээл гэж бол бит хоёрт бол нэг тулгарч байгаагүй. Тийм баг багаар ингээд дээшлэгэл яваадсан бит хоёр. За тийм л байна да. За миний хоёр дахь асуулт. Анхны харцаар дурлална гэдэг итгэдэггүй. Аа за. Аа ер нь бол миний хувьд бол итгэдэг. Ер нь бол би бол анхны харцаар дурладаг гэхгүй тий. Тэгээд анхны харцаар би тэгж боддог байхгүй хүний ингээд гаднаас нь хараад гадаад үзмжээр нь ч юм уу хараад дурлж болно шүү дээ тий. Тэрийг болохоор би анхны харцаар дурлах юм бол үгүй болохгүй байхгүй. Тэгээд харилцаа үсгээд ч юм уу эсвэл хорндоо харилцаа яриа өрнүүлээд ч юм уу тэгээд жоохон дотор хүний мэдээд эхлэхээр өшөө илүү дурлаа тэр нэг хайруулж өрүүлждэг байх гэж боддог. Тэгэхээр би бол анхны харцаар дурлах гэдэгт итгэдэг тий. Аа. Сонорхолтой. Аха. За тэгээд өөр гэх юм бол одоо үрээс данс чинь айгүй их тийм TikTok хийдэг штэ тий TikTok бичлгүүд Reels-үүд айгүй хийдэг тий контент бүтээдэг штэ бас тий аа тэгэхээр тэр талаар насуумаар санагдаад TikTok хийж авах үедээ одоо TikTok хийх чинь зүгээр л ингээл нэг ингээд хитгэн одоо хүмүүсийг үзэж байгаа шиг юм болтгоо цаана амар их болж штэ тий тэгэхэд одоо TikTok-ийн төлөө хийж исэн хамгийн нэттэй сонирхолтой юм юу болж исэн бэ бичлэгний ард аа за нэг юм челленж үүдээсэн ш нь юм одоо ямар хиний дуу лээ. За ямарс ингэ тийм мега фидик челленж байсан бохоггүй юу. За тэгээ трийг хийх гээд захиралтайгаа тэгээ манай нөгөө анхаагийн эрэгтэй огшоо байсан юм. Тэгээ 3. Тэгээ яг энэ заалтанда ингэ буланд нь ингэ суудсан гурлаа. За тэр TikTok-ыг ингэ харахад ингэ айгүй гайгүй тийм шиг харагдаал тэгээ за ингээл таскас ингэ чигэл ингэ л бэйдсэн тэр TikTok маань ингэ 30 секундийн л TikTok байсан зав трийг бид 3 цаг хийсэн байдаг юм. Тэгээд 3 цаг ихэл цаар нүрээ нэг будаар буцаач арилгаа дахиж үсээ янзлаа дахиж өөр юм өмсө. Тэг 3 цаг тэг гуруула анзаараагүй тэрийг ерөөсөө анзаараагүй хийгээлээсээ хийл даа гэж ахаа болохгүй. За одоо дахиад нэг гээл. Тэгэл нэг нэг ингээд нөгөө хоёр нь гоёлцоод нэг нэг алтчихна. Эсвэл би мич юм уу. Тэгэл ёо гэлт. Тэгэл нэг ингээд цаг арсчаа. Хичээлийн цаг болцоо. Хүү ээ гээд. Тэг 3 цаг TikTok хийж үтсэн. Харин тийм TikTok амрын биш шүү. Хамт хүмүүс ингээд за одоо ингээд харалтаа ингээл энэ дээр тавиад ингээл урд нь зогсоол хийчихэж штт гэхэл тэлтэв чинь нэг зогсоогоол нэг болоод үзэл дахиж энэ бишээ дахиад хийгээд аа тэгэл өнгөө тааруулаад аяа тааруулаад ам хамраа тааруулах гэж бас их юм болноо ер нь бол TikTok ер нь бол reel center амар хэцүү шүү. За онлайнаар худалдаа авалт хийжсэн хамгийн инээдтэй зүйл байна уу? За фэйлджсэн одоо. За фэйлджсэн уу? Би бол онлайнаар худалдаа авалт юунаас хийдэг дуртай. Онлайнаар одоо онлайн худалдаа авалтанд бас нэг донтуулд очих гээд идэж хүмүүс гэхгүй тийм. Нэг хэсэг бас шүн унтхгүй унтхгүй ухчихсан үе байна. Тэгээд тэгжээд за санаанд бууж байгаа юм гэвэл би нэг
юу яж исэн. Америкаас нэг гутал цахилж исэн. Хавар намрын гутал. Тэгээд тэгсэн чинь уг нь би 37 арцмаар өмсдөг. Тэгээд 37 арцмаар гутал гэж захисан чинь тэр маань уг нь 37 гэсэн бичгтэй ирж байгаа. Тэг өмссөн чинь ингээ яг 40 цаяа. Амар том. Би бүр тэгээд яж ахтан тэр гутлаа бүр амар хүсэж хүсэж захиасны хэлэхөө. Тэг бүр ингээ амар томдсон. Би тэгтээ хамгийн инээдтэй тэрийг тэг томдуулаад өмссөн. Хаврт юм чихэд гэсэн. Яг хо тэр нүг юм дарийнхан загвартай гутлахаар ингээд айгу томдоод байгаа мөртлөө ингээд айгу тийм том хөлтэй бол харагдахгүй байхгүй тэнгууд нь тэгэл тэгээ сольж болох уу гэсэн чинь нөгөө нэг хамын гол нь ингээд тэр ингээд сольж өхөө ингээд 37 гэсэн чинь том ирсэн байна гэдэг нэг онлайн шоптой холбогдсон чинь хамгийн муухай нь онлайн шоп маань амь блоклоод алга болсон тий нэг тийм жоохон фейлдсэн тэгээ тэрийг эдгтээ би бүр өмссөн штэ гэхдээ бас томджийн гэдэг чинь бас нэг давуу талахгүй бас өмсөж болж байгаа хөө багтсан бол бүр тийм багтсан бол бүр хэцүү штэ бас нэг санаанд орж байгаа юм байна. Тэр болохоор одоо эмэгтэй хүний сонирхол янз бүрийн сонирхох юм дуусгүй шүү дээ. Тэгээл би чинь гэртээ мэртээ гэр яхуу бараа хүртэл ухна. Тэгээ ухаад байж аваад одоо нэг тосгуур ингээд аяга тавгны тосгуур ингээд угаахлаар агай хоглоод бөглөж мөлрөөд идэж шүү дээ. Тэрийг хамгаалах чаа ингээд тэр ингээд хамгаалдаг тор цагчилла. Хаа өсөх хиттаас тэмхэн тор цаг. Тиймэрхүү юм сонирхолтой тийм түүхүүд. Би бас амар их ухдаг табог өдөршнгөөгээр ухаалаад дээ. Тэгээл нэг би бол азар бас нэг суллагаар гэдэг шиг ер нь гайгүй гайгүй яг тийг яг ингээд авахч исэн юм маань яг ийм хөөрхөн ороод ирдэг. Тэгэхээр бас айгүй азтай. Тэрнээс хойш ер нь хаширсан. Айгүй их шалгаж цагдаг болсон. Тэгэхгүй бол тэгэл 37 гэж 40 ирж амтай. За тиймэрхүү л байна да. За миний асуулт бол энд түрээд дуусчихин. За минийх бас ингээд энэ түрээд дууссан. За одоо ингээд хоёлаа нэвтрүүлгийнхаа уламжлалт ясаар мэдээж номоо солилцсон очиж ном үзэн. Тий, одоо хоёлаа төрүүлээд уулзсан юм чинь угаасаа хамтдаа яваад гоё хамтдаа ном сонгоцгоё тий. Окей. За тэгээд хоёлаа бас гоё адилхан уурц үзсэн юм шиг ярилцсан юм шиг. Мэдрэмжтэй манай урлагийнхан чинь анаа. Энэ үнсний хуцаа өмсөх их тэгтэй хүмүүс эдэн шүү манай урлагийнхан. За. За хоёлаа хөтлөхөө. За тэгээд. Окей. За бүтээр одоо ажилласаа гараад Grand Plaza-гийн 5 давхурт Мэр номын дэлгүүрт хүрэлцэн ирсэн байна. Манай нэвтрүүлэгтээ маань Мэр номын дэлгүүр хамтарч ажилладаг. Тэгээд бид хоёр одоо номоо сонгохоор ирсэн байна. Хамтдаа орж номоо сонгоцгоё. Тяк. Нилээ юм болно да яллаа. Харин тийм за одоо сонгоно да тий. Сонгоно да. За үүссэн. Эхлээд хоёр бүндээ сайхан номоо сонгоод. Гэхдээ надад бас нэг юм гомны санал байна. За. Хоёлаа ингээд хин хиндэ ном сонгож жохоор аа бас өөрөө өөртөндөө таалагдах бас тийм номнуудаа сонгоод үзүүл яаж юм. Аа гэхдээ бас хоёр бүнд ерөөхдөө өөрөө өөртөндөө номнуудаа харж лээ. Тэгэх үү? Санал болгоо тэг. Тэгээд номнуудаа хоорондоо ярилцвал бас гоё юм байна тэг. Тэгээ. За окей. Амар юм кютлэг үйлсээ гинт огцсон юм аим шиг ном юм уцмэрч юм шиг санагддаг зүг. Тэнгуутлаа бас амар ойлгомжгүй байж үзсэн гинт юм ан амтан амтан хоол моол юм ном харагдтартай ч. Хоолны номд бол харин би тартай шүү. Тэг би ерөнхийдөө бас хоолны амар сонирхолтой хоол хийх. Ялангуяа жар хараад нь туршиж үзээд явах амар дуртай. Би баруун түрүүнээс хойш харсараагаал энэ номыг сонгох юм шиг байна да. Энэ номыг Сундгоо цагаан сувд гэд. Тий. Айгуу гоё сонирхолтой санагдаад сүүлд бас би харсан маа хүмүүс айгуу их авч уншаад байгаа мөлий. Тэгээ сонирхолтой санагдаад гоё үж магадгүй гэж бодлоо. Номыг авцаар нь бүгд өгнө гэдэг штэ тий. Гэтэ энэ удаа авцаар нь өгнө чи. Гоё харагтаад байна. Ерөнхийдөө би ер нь иймэрхүү зохиолуудад дуртай болохоор сонирхолтой. Түрүүн бас тэнцээ цагийн менежментийн талаар ном харсан. Цагийн менежмент бол угаасаа чухал надад бас хэрэгтэй байдаг. Гэхдээ яг энэ удаадаа хавцаар алдсан юм даа. Хавцаар дэс сумаар санагдлаа. Харин дүгнэлээ. Тэг ер нь манай аав тооч байсан байхгүй юу? Тэгээд аавыг дөрөөд ер нь жоохон хоол их сонирхолтой. Өөрөө ингээд гэртээ амар их юм илдэ бус юм. Туршиж үзээд идэв. Тэгээ тэр нэг үгүй азар юм уу суглаагаар гэдэг шиг амжилттай болчихноо. Тэр энэ удаа би
бас ингэж жор харж хийж үзмэр санагдаа. Тэгэхээр энэ номыг сонгохоор шийдлээ. Жохон дэвтэр шиг л хавцтай ингэхгүй. Түүнээс бол надад л таалагдчихэна. За, битүү номоо сонгочлоо. Миний бодлоор чиний сонгосон ном бас их сонирхолтой юм шиг санагдчихэна. Дотор нь маш их хэрэгтэй гоё жоруу тагуулсан байна. Сонирхолтой санагдчихэна. Хоол их төвтэй болохоор бас гоё санагдчихэна. За, минийчсан ер нь аль юу сонирхолтой харагдсан да гаднах зураг нь хүртэл зураг нь амар сонирхолтой харагдсан. Тэгэд роман гэж бичсэн байна. Би ихтэй сарантуя зохиолжин роман гоё. Чамаас дараа нь энийг авч уншин штэ. За, хоёр төлөвлөж бас болно заа юу. Би угаасаа сонирхоод ирсэн. Харин тэгэхээр ингээд бит хоёр номнуудаа ингээд хоорондоо сонгочихлоо. За, ингээд маш том амжилтыг хүсье. Хамтарч ажилласан таатай байла. Баярлалаа. Өвтөрч хамтарч ажилласан таатай байла. Окей.